Сайн байна уу? Говьдара брендийн үүсгэн болгогч Бацуурын Зингэлмаа байна. Миний би анх 2016 онд гэрийн хангалт тоогоноос бизнес эхэлж байсан. Одоо манай Говьдара брэнд нь уламжлалгаа ухааныг орчин эмзэг шинжилгээ ухаантай хослуулаад түүнээс инновашн гэсэн бүтээгдэхүүнээ гаргаж авдаг. Та бүхний мэдэж байгаачлан бидний өвөө эмээгийн өвгөл шатааж ирдэг байсан шүршдэг ацгааныг орчин үед шүршдэг хэлбэрт оруулсан байгаа. Тэгээд нөгөө хол газар маяг шүтэнс мөдөнс ингээ хэрэг болохгүйгээр айгүй бас амар юм байна те. Нэг тийм гоё нөгөө хөтөө хээр байгаа юм шиг тийм мэдрэмж авч ин тасалсан мөрөн дээ. Дасан энэхүү бүтээгдэхүүнүүдээс бүрдсэн багцыг бид бүхэн хүүхдийн баярт гаргасан байгаа. Тусгай хэрэгцээтэй хүүхдүүд энгийн хүүхдүүдийг бодвол 10 дахин их хөдөлмөрлөдөг гэдгийг та мэдв үү? Нийслэлийн хэмжээнд 5 сурагч тутмын нэг нь үеийнгийн дээрлэлтэнд өртдөг. Тэгвэл үеийнгийн дээрлэлт гэдгийг бид нэр зөвхөн бие махбодоор за мөн сошиал орчинд буюу хэл амаар гэдэг зөвхөн энэ хоёр ойлголтоор ойлгож болохгүй. За бас нэг маш чухал нэг ойлголт нь ялгуурлан гадуурхалт байна. Тэгэхээр бид нар энэ ялгуурлан гадуурхалт гэдэг зүйлийг бас бий болохгүй байх үднээс GCI централ байгууллагын зүгээс шинэ ертөнц төслийг санаачлан хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр GCI байгууллагын шинэ ертөнц төсөл нь 63 дугаар сургууль дээр суралцж буй аутизмтай хүүхдүүдийн мэрэгжлийн чиг баримжаа олгох сургалтын орчин нөхцөлийг сайжруулахаар Говьдара брендтэй хамтарч ажиллаж байна. 20% хямдралтайгаар 50,000 болон 500,000 төгрөгийн багцуудыг та бүхэндээ санал болгож байна. Та бүхэн эдгээр багцуудыг худалдаж авснаар таны нийт худалдан авалт, нийт санхүүжилтийн 1%-ийг бид бүхэн шинэ ертөнц төсөлтөд хандуулах болно. Говьдара brand, Mongolian wild scent.